Гаран дээр бол яг зарим саналаа бол хэлцээ. Одоо мөрдөн байш шалгах ажиллагааны нууцлах нь за тэврээ хэрэгслийн аюулгүй байдалтай холбоотой асуудал, баг насны хүүхдийн одоо хүчирхийлэлтэй холбоотой асуудлууд гэдэг. Энэ зүгээр нэг дөрөвдөгтэйг нэг юм яваад байгаа инхвер сайт. Одоо манай холбоот холсууд нөгөө согтууруулах хундаагаа бид яриад штэ. Гэтэл нөгөө мансууруулах юм бодис гэдэг. Сая 300 мянган литрээр борлуулалт буурсан гэдэг байгаа ч гэсэн би одоо тэр өчигдөр байнгын хоорондоо хэлж байгаа цаана нөгөө хар тамхины чи хэрэглээ нэмэгдээд байгаа биш үү? Одоо ингээл манай энэ хэвлэл мэдээллийн чи гаргаж тавиад байж тэр зарим баар савнд ингээд байна. Нэмэг хэрэглээ нэмэгдээд байна. Сүүлийн үед энэ хар тамхины асуудал чи одоо нэг яригдахгүй болоод нөгөө согтууруулах ундаа маань яг ингээд янз бүрийн шалтгаанаар за сайн мэдээж бидний одоо архивын согтууруулалтаа тэмцэх тухай хууль эргэлхийн санаа ажилласан асуудлууд. За одоо бий ч гэсэн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт анхын тэмцлийг эрчимжүүлэх оролцсон. Тэгэхээр энэ төл мансууруулах одоо бодис сэргэлсэн үедээ одоо энэ одоо жолоодсон болвол ингээд шийтгэгдэнэ гэж. Тэгэхээр нэгдүгээр асуулт. Ер нь мансууруулах юм сэтгцэн зөөрөх бодис сэргэлсэн үедээ тэврээс жолоодод баригдсан хүмүүс байна уу? Одоо тэрий чи бид үлээлгэнэхээр чи одоо үлээлтээр бол гарахгүй шүү дээ. Тэр үн чинь дүниартсан ч гэдэг юм уу, инээдсэн ч гэдэг юм уу, манарцсан байж дээ. Тэгэхээр энэ улсуудыг чинь осол гарсан үед нь л одоо барьж авах юм уу? Яах вэ? Гэдэг одоо ийм сонир асуулт байгаа. Хоёрдугаарт энэ өөрөө бол за архитектын согтууруулалтад зэрэглэлээр ингээ үзэх юм бол зарим чинь бүрэн контрол алдсан ингээ байлаа гэж бодоход энийг одоо хуулийг хэрэглэх явцад эн чинь бол шууд дандаа хорихгүй л тийм бүгдийг нь бол хорихгүй. Энд чинь хүнд одоо гэмтэл учруулад одоо хүний амнаас өнөөдсөн бол хорих тал руу орчих, эсвэл удаа дараа тавтан одоо хийсэн бол мэдээж орно. Нан нь бол торгох шийтгэл нийт тусдаа хөдөлмөр зурч хэрхэн хязгаарлах гэдээ байгаа л да. А ер нь бол чангадхыг гэдэг нь бол зөв л дөө. Замын хөдөлгөөний танхаарал бол нийслэл Улаанбаатар хотод бол хавтгаарцсан байхгүй. 700 гаруй мянган автомашины одоо хэрэгсэл бүртгэгдсэн байна шүү дээ. 745 мянга гэж ясан. Бид тэр зарим нь хассан шүү дээ. Тэр энэ замдаа багтахгүй болсон. Тэгсэрнээ дүрм журмаа барьдгүй. Би тэрийг нь бол замын хөдөлгөөний танхаарал гэж томьёолсон. Тэгэхээр ийм учраас энэ үтэгийн орж байгаа юм чанга үйдэ чанга байх хэрэгтэй юм байна лээ. А яагаад дүүхээр энэ Солонгос метийн чинь бусад улс орнууд эдгээр ер нь улс орнууд ийм хатуу чанга хуулиуд гаргаад нэг бол туушраад яг зөвхөн бүтлгүүцсэн юм байдаг. А гэхдээ нилийн цэгцэнд орулсан юм нь бол ихэнхдээ бол байд юм байна лээ. Ягаад гэвэл нилийн дүү шийтгэгдээд хариуцлага хүлээчихэр бусад хүмүүс наазаа энэ ноцтой юм байна гэж болдог. Тэгэхээр энэний утгаараа бол дэмжиж байгаа. Тэгээ би тэр акцентаа дахиж өгөөд байгаа юм нь болохоор мансууруулах юм сэтгцэд төлөөлөх бодисны асуудал байгаа шүү. Манай хуулийн салбарынхан одоо байж. Ганц одоо машин ингээ барьаа явж байгаа асуудал дээр бид одоо ингээд энийг бас ярьж байгаа ч гэсэн цаашдаа анхаарах хэрэгтэй. Гэхдээ төрүүний хэлснээр ийм тохиолдлууд хэр байна. Одоо тэгэл тэр үнэхээр тэр орой үж баар савд хэрглэж байгаа бол тэр чинь гараал машина унаа явчихчих шүү дээ. Машина унаал явчихчих шүү дээ. Эсвэл одоо зарим нэг бол мотоцикл унаал явчихчих байгаа. Одоо удахгүй мотоциклийн хэрэглээ бас бага угаар нэмэгдээл яах шүү. Зүгээр одоо бусад орнд ч юм бол тэгдэг шүү дээ. Одоо бид нар Canon дээр шаарддаг. Нөгөөдхийгээ хэрэглээл хурд одоо хайрлаа давжсан төр суугаал тахчих байгаа гэхэл Canon дээр зөндөл харж идэг. Тэгэхээр энэ миний юм чи одоо ер нь юу болж байгаа бол ер нь тэр жил бол одоо 80-аад оны сүүлээр Польшид бол архины хэрэглээ буурахад юу мансууруулах үйлсний хэрэглээ нэмэгдсэн гэж би уншижсэн байхгүй юу? Оюутан байхдаа. Одоо аль 30-аад жилийн өмнө уншижсэн. Тэгэхээр бас нэг тийм асуудлууд бас байгаа шүү. Тэгэхээр энэ хууль чинь мансууруулах юм сэтгцэд нөлөөлөх бодисыг хэрэгэлсэн үедээ гэдэг юм яваад байгаа учраас өнөөдрийн одоо нийгмийн энэ өмнөд таад маань хэлэх ярих юм юу вэ? Бас энэ их хурлын энэ дээрээс бас хууль санаачлагч талаас асуу гэж бодож. За, хэн хариулах вэ? За, сайт дараа 86 дугаар микрофон. За, мансуурах юм сэтгц нөлөөлөх бодистой тэмцэх тухай асуудал ер нь бол сүүлийн 4-5 жил бол парламентийн танхимд бол яг ил байдлаар бол яригдаагүй. Тэгтээ за улсын хурлын дэд дарга одонтой бол энэ асуудлаар маш тодорхой ус нэлен мэдээлэлтэй нэлээд хатуу арга хэмжээ авах шаардлагатай зохицуулалтын талаар бол хандж байсан. За мөн аюулгүй байдлын байнгын хороонд энх хамглан гишүүн даргалаад энэ асуудлаар бас хаалттай мэдээлэл сонсож
холбог тухай агуулгад үүрэг чиглэл болгож байсан. Хавар энэ авар шүү. За би энэ асуудлаар бол нэг их ил айхтар хүмүүсийг цочоосон тоо ярьж сенсац үүсгэж ярихаас түтгэлцэж байна. За Мансуурах юм сэтгц нөлөөт бодистой холбоотой асуудал үндэсний аюулгүй байдлын бас хүрээнд ноцтой хэмжээнд сэтгэл түгшээсэн асуудал бол бодит байдал бол болсон. За тийм учраас энтэй хоёр янзын аргаар тэмцэнэ гэж бодож байгаа. Нэгдүгээрт бол эрүүгийн ял шийтгэлийн бодлого дээр уян хатан байдлыг хангана. Өөрөөр хэлбэл энэ чиглэлийн эмийг өөрөө худалдан борлуулах ашиг олох зорилгоор бус хэрэгэлсэн хэрэгэлдэг донтоо үйлийг ер нь бид гэмт хэрэгтэн гэж үзэх үү, өвчтөн гэж үзэх үү гэдэг зарчмын асуудал байна. Харин энэ төрлийн үйлийг ашиг олох зорилгоор зохион байгуулалтаар үйлдэж байгаа ял шийтгэлийн бодлогыг яах вэ гэдэг асуудал байна. За мөн энэ төрлийн гэмт хэргийн зөвхөн ялын бодлогыг өндөрсөх байдлаар биш, гол нь нууц дал даргаар үлдэгдэж байгаа учраас нууц дал даргаар илрүүлэх тэр арга ажиллагаа, технологийн асуудлууд бас байгаа. За мөн дэд үтэц буюу энийг эмчлэх өвчтөн гэж үзсэн тохиолдолд эмчлэх төвүүдийн асуудал яригдана. Энтэй холбоотой менежментийн асуудал яригдана. Би энийг төр хийх ёсгүй гэж боддог. Менежментийн шүү. Дэд үтцийн төр байгуулна. Менежментийн одоо их тийм орчин үеийн загвар хэлбрээр ажилтулах шаардлагатай. Тэгэхгүй болохоор ирэхгүй байгаа даа. За